Улсын хурлын дэд дараа гарах юм шүү дээ. Монгол улсын засгийн газраас 2021 оны 10 дугаар сарын 6-ны өдөр улсын хурл өргөн мэдүүлсэн озоны үе давхаргыг задладаг бодисын тухай Монреалийн протоколд оруулсан нэмэлт өөрчлөлтийг соёрхон батлах тухай хуулийн төслийг Монгол улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 76 дугаар зүйлийн 76-гийн 1-р заасны үндэслэн аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо 2022 оны 1-р сарын 17-ны өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Озоны үе давхаргыг задладаг бодисын тухай Монреалийн протоколд оруулсан нэмэлт өөрчлөлтийг соёрхон батлах тухай хуулийн төслийг зөвшөөрөх, хэлэлцүүлэх асуудлыг хууль зүйн байнгын хороо Монгол улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 76-гийн 4-р заасны дагуу 2022 оны 1-р сарын 11-ний өдрийн хуралдаанаараа хэлэлцэж санал дүгнэлтээ ирүүлсэн. Хуулийн төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүн Бэ Инх амглан хуулийн төслийн талаар асуулт асууж хариулт авсан ба цаашид олон улсын гэрээнд нэгдэж орох асуудал дээр гарах үр дагавар хэрэгцээ шаардлагыг анхаарч ажиллах нь зүйтэй гэсэн санал гаргасан. Озоны үе давхаргыг задладаг бодисын тухай Монреалийн протоколд оруулсан нэмэлт өөрчлөлтийг соёрхон батлах тухай хуулийн төсөлтөд хамт өргөн мэдүүлсэн агаарын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай байгаль орчин нөлөөлөх байдлын үнэлгээний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай байгаль орчныг хамгаалах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай барилгын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай аж ахуйн нэгжийн ажиллагааны тусгай зөвшөөрлийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай улсын тэмдэгтийн хураамжийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг Монгол улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 76 дугаар зүйлийн 76-гийн 14-ийн 3-р заасныг үндэслэн анхны хэлэлцүүлэх бэлтгүүлэхээр холбогдох бусад хуулийн төсөл эрхлэх асуудалд нь хамаарах байнгын хорооноо шилжүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Хуулийн төслийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх буюу 80% саналаар дэмжиж эцэлэн батлуулахаар чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулж байна. Улсын хурлын эрх хэм гишүүдээ озоны үе давхаргыг задладаг бодисын тухай Монреалийн протоколд оруулсан нэмэлт өөрчлөлтийг соёрхон батлах тухай хуулийн төслийн зөвшөөрөх хэлэлцүүлэхийг шийдвэрлсэн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлсэн уг хуулийн төслийг эцэлэн баталж өгөхийг та бүхнээс үсийн анхаарал тавьсан баярлалаа.